хүн удагчтай Тэнгэртлэгийн гадаад мэдээний хөтөлбөр эхэлж байна. Би та бүхэнд өнөөдөр олон улсад болж байгаа чухал үйл явдлуудыг багцлаар гэр бэлтгэлээ. Цөмийн энергийн дээд хэмжээний анхны уулзалт Бэлэг улсын нийслэл Брюссель хотноо зохион байгуулагдлаа. Энэхүү дээд хэмжээний уулзалтанд дэлхийн 30 гаруй улс орны төрийн өндөр албан тушаалтнууд оролцсон юм. Чуулганы онцлог сэдэв цөмийн энерги ашиглалт аюулгүй байдлын тухай байсан. Дэлхийн дахинд тулгамдж байгаа уран сэтгэлийн өөрчлөлтийн эсрэг тэмцэхэд цөмийн энерги онцгой ач холбогдолтой гэдэгт чуулганд оролцсон улс орнуудын олонх нь санал нэгдсэн юм. Улмаар чуулганы төгсгөлд улс орнууд нүүрс төрөгч ялгарлыг тэглэх зорилгынхаа хүрээнд цөмийн энергийг аюулгүй байдлын өндөр түвшинд зохистой хэмжээнд ашиглана хэмээн тохиролцжээ. Одоогоос 13 жилийн өмнө буюу 2011 онд Японд дах Фукушимагийн атомын цахилгаан станцд томоохон осол гарч үүний улмаас олон мянган иргэн цацрах дүртэж эрүүл мэндээр хохирч байсан. Тухайн үеэс хойш цөмийн энерги ашиглалтын тухай яриа хэлэлцээ тун эмзэг сэдэв болж ирсэн. Харин сүүлийн үед дэлхийд дахинд урамсгалын өөрчлөлт хурдтай явагдаж, улс орнуудын бодлого төлөөлөгч нар сэргээгдэх эрчим хүчний их усрүүдэд анхаарч ихэснэн ийхүү цөмийн энерги ашиглалтын тухай сэдвийг дахин олон улсын түвшинд авчирлаа гэж салбарын мэргэжлүүд нь дүгнэж байна. Чуулганы үеэр олон улсын атомын энерги агентлагийн тэргүүн Рафаэль Гросси цөмийн энергийн хэрэглээг нэмэгдүүлэхэд гол тулгарч байгаа асуудал нь санхүүжилт гэдгийг тодтгосон юм. За түүний дүгнэж байгаагаар цөмийн цахилгаан станцуудад болж исэн ослуудын улмаас цөмийн энергитэй холбоотой төслүүд нь санхүүжилт татахад ийхүү хүндрэлтэй болоод байгаа юм байна. За санхүүжилтийн асуудлын тухайд Бельгийн ерөнхий сайд Александр Декро харин Европын хөрөнгө оруулалтын банк болон Дэлхийн банкыг татан оролцуулах боломжтой талаар санал төвшүүлсэн. Мөн тэрээр хувийн сектороос хөрөнгө оруулалт татахад сад багтай байх талаар ч мөн санал бодлоо илэрхийлжээ. За чуулганы үеэр цөмийн зэвсэгтэй орнуудын тухай яриа нь олонний анхаарлыг татсан сэдвүүдийн нэг байсан гэдгийг дурдах нь зүйтэй. За чуулганд цөмийн зэвсэгтэй орнуудын нэг болох Оросын албаны улсаас харин төлөөлөл нь оролцоогүй. За энэхүү чуулганд оролцогчдын дийлэнх нь Европын улс орнууд байсан бөгөөд хэрвээ цөмийн эрчим хүчний салбарыг хөгжүүлэх гэж байгаа бол Оросын албаны улсаас хараат бус байх хэрэгтэй гэдэгт олноор санал нэгдсэн байна. За одоогийн байдлаар Европоос Унгар, Словак, Финланд зэрэг хэд хэдэн улс орнууд ураны нийлүүлэлт болон ураны станцын тоног төхөөрөмж реакторуудын засвар үйлчилгээ зэрэгт Оросын албаны улсаас ихээхэн хамралт байдаг юм байна. It is interesting to note that it took 70 years of world leader. Өнгөрсөн хугацаанд улс орнууд нэгдсэн үндэсний байгууллагын аюулгүйн зөвлөлт газрын зурсад гал зогсоох тухай тогтоолын төслүүдийг ээлж дараалан өргөн барьсаар ирсэн. Гэвч эдгээр тогтоолын төслийн хилэлцэх шатад аюулгүйн зөвлөлийн байнгын 5 гишүүний нэг болох Америкийн нэгдсэн улсын талаас байнгын эсэргүүцсэн байрсаар илэрхийлж улмаар ихээхэн шүүмжлэлт өртөөд өгсөн юм. Тэгвэл энэ удаа Америкийн нэгдсэн улс газрын зурсад гал зогсоох тухай тогтоолын төслийн өөрсдийн хувилбарыг аюулгүйн зөвлөлд хилэлцүүлэхээр өргөн бариад байна. Он гарснаас хойш нэгдсэн үндэсний байгууллагын аюулгүйн зөвлөлд хилэлцүүлэгдсэн 3 чудаагийн тогтоолын төслийг эсэргүүцсний эцэст ийхүү Джо Байдны засаг захиргаа гал зогсоох тухай асуудлыг хөндөж хэлсэн. За энэ нь тэдний хувьд бодлогын томоохон өөрчлөлтийг харуулж иж магадгүй байгаа. Тогтоолын төслийн агуулгын тухайд энгийн иргэд олноор суурьшиж байгаа газрын зурвасын өмнөд бүс нутгийн Рафа хот руу Израилийн зэвсэг түчинг дайралт хийхгүй байхыг шаардсан байна. Мөн талуудыг төр хугацаанд яаралтай гал зогсоож Британы хүмүүсийг суллахыг уриалсан. Зэвсэгт мөргөлдөн эхлэх үед буюу өнгөрсөн оны 10 дугаар сарын 7-нд Хамас бүлэглэл Израилийн 240 гаруй хүнийг барьцаалсан. Тэдгээрээс 140 нь одоо хүртэл 6 сарын хугацаанд Хамас бүлэглэлийн барьцаанд байгаа хэвээр юм. Харин Рафа хотын хувьд Газрын зурвасын өмнөд бүс нутгийн юм хил дагуу хот. Энэ хотод мөргөлдөөний улмаас орон гэргүй болсон одоо Палестиний энгийн иргэд буюу дөрөвсөд олноор суурьшиж байгаа. Рафа хот руу дайрах нь хүмүүнлэгийн хямралыг улам дамжирхад хүргнэ гэж Америкийн нэгдсэн улсын зүгээс үзэж ийхүү тогтоолын төсөлдөө тусгайлан Рафа хотыг нэрлсэн байгаа юм. За албаны хүмүүсийн мэдээлж байгаагаар Америкийн нэгдсэн улсын тогтоолын төсөл нь энэ 7 хоногт багтаад аюулгүйн зөвлөлөөр хилэлцүүлэгдэнэ гэсэн. Гэхдээ аюулгүйн зөвлөлийн гишүүдээ дэмжигдэх магадлал нь маш бага. Учир нь тогтоолын төсөлд газрын зурсад одоо бүр мөсөн гал зогсоох бус төр хугацаанд л гал зогсоно гэж заасан. Үүнийг аюулгүйн зөвлөлийн бусад гишүүн орнууд эсэргүүцнэ гэж шинжээч ажиллагч таамаглаж байна. Америкийн нэгдсэн улсын талаас газрын зурсад бүр мөсөн бус төр хугацаанд гал зогсоох санал гаргасан нь Америкийн нэгдсэн улс Израиль улстай холбоотой орны түвшинд харилцаа холбоотой байдагтай холбож тайлбарлаж байна. За Америкийн нэгдсэн улсын хувьд Израилийн засгийн газрын бодлого шийдвэрийг шууд шүүмжлэхгүйгээр газрын зурвас руу хийж байгаа дайралтуудынх нь цар хүрээг багасгах ийм хүндхэн сорилттой тулраад байгаа ч гэж хэлж байна. За өчигдөр буюу энэ 7 өдрийн пүрэв гарагт Израилийн засгийн газраас Америкийн нэгдсэн улстай харилцах харилцаагаа
дэнчин тавиад ч хамаагүй хамаас бүлэглэлийг устгах зорилгоос ухрахгүй гэсэн байр суурьтай байгаагаа илэрхийлсэн. Харин тэрхүү зорилготой хүрэхэд нь Рафа хотод нуугдаж байгаа хамаас бүлэглэлийн саад болж байна хэмээн Израилийн ерөнхий сайд Биньямин Нетаньяху үзэж байгаа. А тиймээс энэ хот руу хийх халдлага зогсоохгүй гэх байр суурьндаа бат зогсож байгаа ч. Will those against? Дараагийн мэдээ. За Европ ТВ-д сав багла боодлын хаягдал жилдээ 190 сая тонд хүрдэг бөгөөд энэ тон өдрөөс өдөрт хурдтайгаар нэмэгдсээр байгаа нь байгаль орчин тулгамдж байгаа хамгийн томоохон асуудлуудын нэг. За үүнтэй тэмцэх зорилгоор байгаль орчны тухай журмыг батлуулахар албаны хүмүүс ажиллаж байгаа ч энэ хууль нь бизнес болон худалдааны салбарт за түнчлэн дипломат харилцаанд ч нөлөөлж болцохгүй гэж үзсэн учраас Европын албаны сонгуулийн дараа хүртэл хойшлуулдах ийм эрсдэлд ороод байна. За Бэлэг улсын нийслэл Брюссель хотод зохион байгуулагдсан гурвалсан чуулган гээддэг Европын комиссийн уулзалтын хэлэлцүүлгээр хууль тогтоох байгууллагууд сав багла боодол болон сав багла боодлын хаягдлыг хянах шинэ хуулийн төслийг танилцуулсан. За комисс төслийг хүлээн зөвшөөрснөөр албан ёсоор шийдэгдэх байсан боловч уг комисс гарын үсэг зурхаас татгалцсан буюу баталгаажуулаагүй юм байна. За Европын албаны сонгуул ирэх 6 дугаар сард болох бөгөөд түүнээс өмнө энэхүү хуулийг батлуулах сүүлийн боломж нь 4-р сард болох Европын парламентийн нэгдсэн чуулганд өргөн байрх юм. За ийхүү сав багла боодлын хаягдлын тухай шинэ хууль нь шат шатанд одоо хит ус төрчиж олон хүндрэлтэй тулгарч байгаа гэдгийг бол хөндлөнгийн хараат бас байгууллагууд хэлж байгаа. За энэхүү журам тусгагдсан зарим заалтаас нь харин дуртул бизнес эрхлэгчдийн үйлдвэрлэж байгаа сав баглааны тоо хэмжээнд нь хяналт тавьж хэрэгцээгүй сав баглааны үйлдвэрлэлийг нь багасгаж мөн жингэнд хөнгөрүүлэх хэрэгцээгүй зайг багасгах зэрэг орчээ. За ингэснээр хогийн цэг болон шатаах үйлдвэрт асар ихээрээ ирдэг сав баглаа боодлын хаягдлыг багасгах боломжтой болох юм. За энэхүү журам батлагдаж хэрэгжих юм бол байгаль экологийн хувьд маш сайн үр дүн авчирнэ хэмээн экологийн салбарын мэрэгчлүүд мөн үзэж байна. A Romanian landfill site full of unsorted waste financed with Япон улсад аюултай за мөн ховор тохиолддог нянгийн халдвар хурдтайгаар тархаж байна. Одоогоор энэ халдварыг нарийн судлаар мэрэгчлүүд ажиллаж эхэлсэн. За А бүлийн Streptococcus хордлогын шок синдром гэж нэрлэгддэг энэхүү одоо халдвар нь үргэлжлэн хурдтай тархах аюултай байгааг албаныхан сэрэмжлүүлж байна. Япон улсын халдвар төвчин судлалын үндэсний өрөөлөнгөөс мэдээлснээр энэхүү Streptococcus халдварын талаарх тодорхойгүй зүйлс олон байгаа бөгөөд мэрэгчлүүд бүрэн тайлбарлах боломжгүй байгаа юм байна. За тус өрөөлөнгөөс гаргасан урьдчилсан тоо мэдээллээр өнгөрсөн онд Streptococcus хордлогын шок синдромын 941 тохиолдол Японд бүртгэгдсэн. Харин энэ оны эхний 2 сард л гэхэд 378 тохиолдол бүртгэгдэж Японы 47 мужийн 2-оос бусад нь халдвар авсан байгаа юм. Ингэснээр уг нянгийн халдварын тохиолдол энэ онд өнгөрсөн оноос ч илүү байх төлөвтэй байна. За тухайлбал 2023 оны 7-р сараас 12-р сарын хооронд ижил халдвараар оношлогдсон 50 хүртэлх насны 65 иргэний дунд судалгаа явуулахад 3/1 нь буюу 21 нь нас орсон. За энэхүү халдварын ихэх тохиолдол нь Streptococcus pyogenes гэж нэрлэгддэг нянгаар үүсгэгддэг. За хүүхдүүд өвчлөх юм бол хоолой өвдөх шинж тэмдэг түгээмэл илэрдэг бол насанд хүрэхдээ шинж тэмдэг илрэхгүй байх тохиолдол одоо цөөнгүй байна. За нэг ялангуяа халдвар хүндрэвэл уушигны өвчин, эд эрэхтний үхчил, за цаашлаад нас баралтад ч хүргэх ийм эрсдэлтэй. За А бүлийн Streptococcus хордлогын шок синдромын тохиолдлын 30% нь нас баралтад хүргэсэн гэдгийг албаныхны тайлан мэдээ харуулж байгаа. За өнгөрсөн онд мөн энэ халдварын тохиолдлын тоо огцон өссөн нь коронавирусын тахлын үеэр тогтоосон хязгаарлалтыг цуцласантай одоо холбоотой гэж харин зарим шинжээч үзэж байгаа юм байна. Still investing. So what caused the rapid rise of these infections in Japan since last year? Some experts believe it's connected to lifting of restrictions. Энэ оны 11-р сард Америкийн нэгдсэн улсын ээлжид ерөнхийлөгчийн сонгуульд бүгд найрамдах намаас нэр дэвших гэж байгаа Дональд Трамп нь өөрийн Truth Social гэх медиа компанитай. За тэгвэл энэ хүн медиа компани нь тун удахгүй олон нийтэд нээлттэй хувьцаат компани болж магадгүй. Өнөөдөр компани хувьцаа эзэмшигчид энэ асуудлаар уралдаж санал хураана. За хэрвээ Truth Social медиа компани олон нийтэд нээлттэй хувьцаат компани болж чадах юм бол Дональд Трампын хөрөнгө 3.5 тэрбум Америк доллараар нэмэгднэ гэх ийм урьдчилсан тооцоол бий. Энэ оны ихээр Америкийн нэгдсэн улсын үнэт цаас биржийн хороо Truth Social медиа компаниг Digital World гэх SPAC компанитай нэгдхийг зөвшөөрөх ийм шийдвэр гаргасан.
Aspec компани гэдэг нь аль хэдийн хөрөнгийн биржчдэр IPO хийж татан төвлөрүүлсэн хөрөнгөө ашиглан зорилттой компаниудтай нэгдэх үйл ажиллагаа явуулдаг ийм компаниг бол нэрлэдэг. Өөрөөр хэлэх юм бол Truth Social нь уламжлалт аргаар нээлттэй хувьцаат компани болохгүй, харин хэдийн IPO хийчихсэн компанитай нэгдэх замаар хувьцаагаа олон нийтэд санал болгоно гэсэн үг. За 2021 оны 10 дугаар сард Digital World компани Donald Trump-ийн шинэ медиа компанитай нэгдэх гэж байгаа талаар мэдээлэл цацагдаж, энэ зургаар тус компаний хувьцааны анш 400% өсчээсэн түүхтэй. А тухайн үед хувьцааны ханшийг хит өндөр өсөлт үзүүлж байна хэмээн арилжааг нь түр цогсоохот хүртэл хүрчээсэн. Truth Social болон Digital World-ийн нэгдлийн үр дүнд 10 тэрбум Америкийн долларын үнэлгээ бүхий томоохон ийм компани бий болсон. Энэ нь X компани талтай тэнцвэр хэмжээ. Truth Social компани нь анх 2022 оны 2 дугаар сард үүсгэн байгуулагдчихсан бөгөөд нээлттэй эрх чөлөөт яриа хэлэлцүүлгийг дэмждэг олон нийтийн платформ гэх ийм одоо шашгатай боловч Donald Trump-ийн шууд хараа хяналт нөлөөлөл одоо ихээхэн байдгаа гэдгийг бас үүсгэж болохгүй. За Америкийн нэгдсэн улсын 2020 оны ерөнхийлөгчийн сонгуульд Donald Trump өрсөлдсөн ч Джо Байденд ялагдсан байдаг. А тухайн үед Donald Trump-ийн дэмжигчид сонгуулийн дүнг эсэргүүцэн Конгресс руу хаалцсан тохиолдол хүртэл гарч ирсэн. За улмаар Twitter болон Facebook зэрэг томоохон цахим платформод Donald Trump-ийн хайгуудыг нь түр хугацаанд хааж байсан нь Donald Trump-ийг Truth Social Media компани одоо байгуулах ийм шалтгаан болж исэн түүхтэй. А тэгвэл энэ удаад Donald Trump-ийг дахин ерөнхийлөгчийн сонгуульд өрсөлдөж байгаатай холбоотойгоор түүний дэмжигчид Digital World компаний хувьцааг ихээр худалдан авах замаар дэмжлэгээ илэрхийлж эхэлж байгаа юм. За 2024 оны эхэнд Digital World компани нэгж хувьцааных нь үн 17 Америк доллар орчим байсан бол 3 дугаар сарын 21-ний байдлаар 162% өсөж 42 Америк доллар орчимд хэлбэлдэж байна. А хэрвээ Truth Social болон Digital World компаниуд нэгдэх юм бол хувьцааны үн нь бүр чихээр өснө гэж зах зээл шинжээч таамаглаж байгаа. За зарим шинжээч Donald Trump-ийг сонгуулийн компанид ажилдаа зориулсан дэмжигчдээсээ хөрөнгө босгохын тулд ийхүү өөрийн медиа компанийг нээлттэй хувьцаат компани болгох гэж байна ч гэж үзэх тохиолдлууд мөн байна. Digital World reported that the SEC and FINRA, which have been probing the deal since late last year, дараагийн мэдээ. За хамгийн хүчирхэг сансрын хөлөг одоо Тэнгэрлэг нисгүүдээр тун удахгүй ирж магадгүй байна гэх гарчигтай хэвлэлүүд өнөөдөр технологийн томоохон хэвлэлийн агентлагуудаар нийтлэгдлээ. За учир нь SpaceX компани дөрөвдөх мега буужинга 6-7 хоногийн дараа нисгэхээр төлөвлөж байна. Өнгөрсөн 7 хоногийн пүрэв гарагт буюу 3-р сарын 14-нд 400 фут буюу одоо 122 метр өндөртэй Starship хөлөг Америкийн нэгдсэн улсын Техас мужид байрлах SpaceX компани Starbase гэх хөөрх талбайгаас 3-р туршилтын нислэгээ хийсэн. За энэхүү сансрын хүсэлт нь үүрэгт нислэгийнхээ үеэр хит хитэн үе шатыг амжилттай гүйцэтгсэн боловч дэлхийн агаар мандал руу бууж явах үедээ тавцангууд нь хуваагдсан. За компани энэ нислэгийнхээ талаар дүн шинжилгээгээ одоо хийж байгаа. А үүний үр дүнгээс хамаарч дөрөвдөх нислэгийн бэлтгэл хизээ хийгдхийг мэдээлэх бөгөөд тун удахгүй байж магадгүй гамаа. За SpaceX-ийн тэрбум үйл ажиллагаа хариуцсан захирал болох Гвен Шотвелл 3-р сарын 9-нд Вашингтонд болсон баг хурлын үеэр газар дахь үед хөлийн хоёр тавцанд юу болсныг бид олж мэдээд 6-7 оны дотор дахин нисгэж чадна гэж найдаж байна хэмээн хэлжээ. А гэвч дөрөвдөх нислэгийг хийхийн тулд техник технологийн бэлэн байдал нь одоо цорын ганц асуудал биш болсон. Өөрөөр хэлэх юм бол SpaceX компани нь FAA буюу одоо Америкийн нэгдсэн улсын холбооны нисгийн удирдлагаас хөөрөх зөвшөөрөл авах ёстой. За харин тус нисгийн удирдлага нь 3-р сарын 14-ний нислэгийн үеэр яг юу болсон талаар нарийвчлан шалгаж одоо хяналт тавин ажиллаж байгаа юм. За SpaceX компани нь Starship хөлгийнхөө тал дээр одоо маш том төлөвлөгөө зорилт тавиад байгаа бөгөөд хүн төрөлхтнийг сар болон Марс гариг дээр суурьшуулах ийм зорилгыг эдийн засгийн боломжтой болгохын тулд дахин ашиглах бүрэн боломжтой одоо хөлөг болгон бүтээнэ хэмээн харж байгаа юм. За компани үүсгэн байгуулагч Elon Musk Starship хөлгөө бүрч хол явуулна гэж одоо харж байгаа талаараа нээлттэй хуваалцдаг бөгөөд илүү том, илүү дэвшилтэт хөлгүүд бүтээгдэж оддын хооронд нисгэр хөөрөх болно хэмээн хэлж байсан удаатай. За харин энэ том зорилгод хүрэхийн тулд олон туршилтын нислэгүүдийг ийгөө хийх шаардлагатай болжээ. Хөтөлбөрийн төгсгөлд үзэж та бүхэнд дэлхийн эргэн тойронд олж байгаа бусад үйл явдлуудыг товч харуулъя. Вьетнамын ерөнхийлөгч Во Ван Тхёнг коммунист намын удирдлагад огцрох хүсэлтэ өгчээ. Во Ван Тхён намын дүрмийг зөрчсөн гэж намын мэдээлэлд дурдсан байгаа юм. За энэ хүн сонгогдсоноос хойш тэрээр жилийн дараа огцорч байна. За Вьетнамын ерөнхийлөгч нь бэлэгдлийн шинж чанартай үүрэг гүйцэтгэдэг. А гэхдээ ерөнхийлөгчийн албан тушаал нь улс төрийн дөрөв том албан тушаалын нэг байдаг байна.
Мөн Ирландын ерөнхий сайд Лео Вараткар огцорч байгаа гэдгээ мэдгдлээ. Түүний огцорч байгаа мэдгдэл нь гинтийн байсан. За тэрээр огцорч байгаа шалтгаан нь харин хувийн болон улс төрийн шалтгаантай гэж тайлбарсан юм. А түүнийг залгамжлах хүн ирэх сар тодорхой төлөвтэй байна. За Ирландын засгийн газрын дараагийн тэргүүнээр төсвийн сайд эсвэл боловсролын сайд нар сонгогдох өндөр магадлалтай байна. Орос Албаны улсын Белгород мужид дахин халдлагад өртлөө. За энэ халдлагыг Украиний арм үйлцсэн гэж Орос Албаны улсын албаных мэдээлсэн. Энэ мужид нь Украиний зүүн хойд зах дагуу хилдэг бөгөөд 1.5 сая орчим хүн амтай. За Белгород мужид хит хитэн томоохон ажүүл төрийн компани фермүүд байрладаг. За Белгород хот нь сүүлийн үед Украиний гол бай болж байгаа гэдгийг хэвлэлд мэдээлж байгаа. За энэ бүсэд 2022 онд дайн экснээс хойш талуудын хооронд хит хитэн томоохон байлдаа мөн болж ирсэн юм а. Нэгдсэн улсын байгууллагын цагуурийн байгууллага өнгөрсөн жил дэлхийн дулаарлын улаан дохиог өгсөн. Өөрөөр хэлэх юм бол хамгийн халуун жил байсан. А тэгвэл энэ он дахиад хамгийн халуун жил байх магадaltaй гай. За дэлхийн дундаж температурыг ажүүл дүрийн өмнөх үеийнхээс Цельсийн 1.5-аас дээш хэмээр нэмэгдүүлэхгүй байхад анхаарна гэдэгт улс орнууд санал нэгдсэн. А гэвч өнгөрсөн оны мөн үеэс энэ оны 2 дугаар сар хүртэл дэлхийн дундаж температур Цельсийн 1.5 хэмээр давсан буюу 156 хэмт хүрчээ. Өдөр та бүхэнд тэнгэр тэлээзийн гадаад мэдээний хөтөлбөр хүрлээ. Дараагийн мэдээгээр уулзтлаа. Түр баярлалаа.